энэ иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо энэ төлөөлөгчд одоо төрийн албаа хаагч байна гэдэг чинь яг энэ улсын хурлын гишүүд нь засгийн газарт давхар дийлэн өмсөж байгаа те ялгаагүй юм болчихж байгаа байхгүй. Тэгээ засгийнхаа талд ажиллах юм уу, их хурлынхаа талд ажиллах юм уу, иргэдээ төлөөлж ажиллах юм уу, эсвэл засгийн газрынхаа байр суурийг хамгаалж ажиллах юм уу гэдэг ийм юм болдог штэ яг үндэ яг тэр шиг юм болох гэж байгаа байхгүй. Тэр энэ бол бас одоо яг одоо боловсруучгүй хүний нөөцтэй за одоо тэгээ мэдлэг ур чадвар гэдэг. Тэгвэл тэрэндээс ч өөрөө мэдлэг ур чадвар хэмжих тийм одоо юу байдаг юм уу? Тэ? Одоо угаасаа иргэдийг л төлөөлж байвал тэнд ч одоо хинч одоо гарч ирж одоо их хуралд хүртэл хинч гарч ирж болж байгаа үстэй. Иргэдийг төлөөлж чадна гэд иргэдээ санал авч гарч ирвэл энэ хүн ажиллаж болдог шиг иргэдийн төлөөлөгчдийн хуралч гэсэн тийм байвал яасан юм бэ гэдэг асуудал байна. За тэгээд бас энэ ёс зүйн асуудлыг ярихад одоо энэ манай их хуралч их сони юм байна. Би чи одоо ингээд ард түмний цөөнхийн ард түмний төлөөллөөр ингээд гараад ирсэн улсын хурлын гишүүн гэдэг өөрийгөө бодож байгаа. За бүгдээрээ ийм байдлаар гарч ирдэг гэж бодсон чинь манай улсын хурлч одоо ээж хүүхдүүд хүртэл ингэ байж дим шүү дээ. Манай Бачуугар гишүүн чинь хойд ээжтэйгээ байдаг юм байна. Энэ Амбарын инх баяр гэдэг хүний одоо энэ гэр бүлийн хүнд болсон гэдэг ингээд яригадаад байна. Байж байгаарай. За би ярьж байна. За энэ ингээд явандаа холбогдноо дарга хүлээж байгаарай та. Тэгээ энэ ёс зүйн дэд хорооны дарга хэрлэн гишүүнийг та бол их хурлын даргын хувьд ёс зүйн манлал үзүүлээд ард түмний татвар төлөгчдийн мөнгөөр сурсан 250 сая төгрөгөөр төрөлчөөд та энэ ёс зүйн хороог ахалж ажиллаа гэдэг энэ шаардлагыг та тавих ёстой байхгүй. Гэтэл тавихгүй шүү дээ. Дээрээс нь өнөөдөр би уг нь бол одоо энэ дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай би танд бичгээр бас саналаа өгсөн байгаа тий. Тэгээ энэ одоо дэгийн тухай хууль чи өөрөө бас энэ улсын хурлыг энэ нийгэм цаг үе эдийн засаг нөхцөл байдал те иргэдийн яг энэ орчин нөхцөлд болж байгаа цаг үеийн асуудлаар дуу хоолойгоо илэрхийлэхэд бүрэн одоо хязгаарлалт болсон ийм хуулийн асуудлыг бас бид нэр засч янзалмаар байна. Тэгээ одоо ингээд ёс зүйн асуудал ярихаар бүгдээрээ над руу дараад идэг. Гэтэл энэ иргэдээ төлөөлж байгаа хүмүүс ч өөрсдөө энэ дотор бас ёс зүйтэй байж чадж гэнэ үү гэдэг асуудлыг бас ярмаар шүү дээ. Дээрээс нь энд улсын хуралд иргэний зориг ногоо намын дэмжигчдийн гишүүдийн саналаар энд орж ирсэн. Гэтэл та өнөөдөр шууд амаараа иргэний зориг ногоо нам гэдэг энэ үнэт зүйл үзэл баримтлалын нэгдэл хамаагүй гишүүд нь дор бүрний тоглолт хийх болох ийм юмыг бас та ярьж байна. Жишээлбэл байнгын орны одоо бид нэр саналаа ингээд танд хүргүүлсэн 3 гишүүний ингээд зөвлөл хуралдаад ийм саналаа хүргүүлж хахад та тэрийг уншаагүйгээр үл барам та энэ их хуралд манай намын нэг хүнийг улаан цайм ингээд байр суурийг нь хадгалж хамгаалж байгаа байдал чинь та өөрөө энэ их хурлыг одоо даргалах ямар ч боломжгүй нөхцөл байдлыг илтгээд байна. Монгол Ардын нам 30-38-аар хуваагдсан байгаа энэ цаг үед энэ их хурлын чинь олонх нь ардчилсан нам болчиход байгаа юм биш үү 46-аараа. Тэгэхээр ардчилсан намаас энэ улсын хурлын даргыг томилохгүй бол энэ өөрөө Монгол Ардын намын их хурл шиг харагдаад байна шүү дээ. Харагдахч биш. Бүр яг тийм хүчин зүйл үйлчлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ зүйн ёсны зарчмын одоо асуудлыг бас үнэхээр улсын хурлын хүрээнд авч хилцэхгүй болохгүй байна. Төрийн 3 өндөрлөг гуруула Монгол Ардын нам тэгээд ерөөсө тэр чигтээ Монгол Ардын намын одоо зохион байгуулж байгаа эрх ашигт нийцсэн ийм үйл ажиллагааг хүчиндээд явуулаад ирж штэ. Тэгэхээр одоо энд улсын хурлын гишүүдийн бүрэн эрх гэдэг юм. За бас наттай холбоотой асуудал ярьсан учраас би тайлбар өгч чинь нарантай нараа гишүүнэ. Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулинд та өөрсдөө санал ирүүлсэн. Үнэхээр одоо бас гишүүдийн үгээ хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрхийг хязгаарласан юм заалтууд байвал тэрийг хэдүүл ярьж байгаа өөрчлөлт боломжтой. Хоёрдугаарт нь Батбаатар гишүүн улсын хурлын гишүүний баланкан дээр намайг гадаад бодлого аюулгүй байдлын байнгын оронд оруулъя. Батболд гишүүнийг энэ байнгын ороноос гаргая. Нарантай нараа гишүүнийг даргын зөвлөөс гаргаж би оронд нь орно гэсэн бичиг ирүүлсэн. Тэгээ энийг одоо бид нэр улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн тодорхой заалтыг манай тамгын газрын тайлбарлаад өгчөөрэй. Улсын хурлд нам эвслийн бүлэг байдаг бол бүлэгтэй бол тэр бүлгийн даргадаа бичгээ өгөөд бүлгийн дарга нь нэгтгэхэд их хурлын даргад хөргүүлэх. Бүлэггүй гишүүд
шууд гишүүнийхээ баланкан дээр өөрсдөө хөргүүлэх ийм л хуультай юм байлээ. Яг энэ хуулийн дагуу Батбаатар гишүүний асуудлыг гадаад бодлогын аюулгүй байдлын байнгын оронд нь оруулсан. Бусад гишүүдийн бүрэн эрхэнд халдаад гишүүдийн өмнөөс шийдвэр гаргасан. Бусад гишүүдийн одоо бүрэн эрхийг хязгаарласан асуудал дээр шийдвэр гаргаагүй. Өчтөр би бас танилуу залгаад энэ таныг даргын зөвлөлийн гишүүнээс гаргаад өөрөө орно гэж байгаа чинь зөв юм уу буруу юм уу гэж би асуух гэдэг утассан та бас утсан аваагүй. Энийг та бас анхаарал таваараа. Тэгээд улсын их хурлд бол олон асуудалтай намаас л одоо нэр дэвшүүлж улсын их хурлын дарга шийддэг олон асуудалтай нам нь Монгол ардын нам байгаа. Тэгэхээр хэдүүлээ бас нэг дэгийн хуулиа судлаад бас асуудалтай бас ярьж хөөрч явах нь зөв баха. Одоо тэгээ яг хилцэх асуудалтай холбоогүй асуудлаар бид ярилцмааргүй байна. Хилцэх асуудалтай холбоотой хариултыг төрийн байгуулалтын байнгаараа ажлын хэсэг Баярбаатар гишүүн хариулъя. Тэр иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүд үнэхээр ингэж давхар дээлтэй байгаад байгаа нь зөв үү? Энэ дээр чи одоо та нар өөрчилж болоогүй мó гэсэн асуулт асуусан. За тэгээд төсөл санаачлагч бол үзэл баримталтаа оруулж ирэхдээ ер нь бол одоо бас Монгол улс азлагдсан сум суурин аймаг хаасантай. Тэгээд энд өнөөдөр бас иргэдийн төлөөлөл болоод сонгогдсон улс төрийн албан тушаалтуудын 3/1 нь буюу 30% нь одоо бас тухайн орон нутагта аймаг нийслэл төрийн захиргааны албаа агчид бол хийж болох юм аа. Энэ бол яг нэг тийм давхар дээлийн хэмжээнд бол асуудал бол гэж ойлгож болохгүй л дээ. Засгийн газрын гишүүн бол улс төрийн албан тушаал, улсын хурлын гишүүн бол мандат өөрчлөлт сонгогдсон сонгуульт албан тушаал. Тэгэхээр яг аймаг нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчтэй иргэдийг хангах одоо эрхээ бол эдэлж үүргээ бол хүлээж чадж байгаа гэж бол харж байгаа. За мэдээж одоо тэр өмнө 19 оноос өмнө байсан практик зүйл рүүгээ л одоо бид нар энэ удаа бас бодит нөхцөл байдлаар нэг тулаад эргэж энэ нөхцөл байдлаар бол орж байгаа юм байдал байгаа шүү гэдэг хэлж байгаа. За баярлалаа. За зочин танилцуулчих. Улсын их хурлын гишүүн Чинбатын Ундар